дотоод урлагийн гахарлыг төвийн одоо нам багшийнхаа пэйж хуудсыг дагаад ингээд нам багштайгаа холбогдоод жил гаруй одоо хугацааг үлдээсэн. За тэгээд би одоо яг тэр нүг холбогдож явах үедээ ингээд маш их уналтанд орж тээ өөрийгөө ингээд олж мэдэх одоо яах хэрэг болохгүй ингээд явж гисэн. Тэгээд одоо энэ нам багштайгаа холбогдоод пэйжийн дагаад ингэж явж байгаад зурхаач, засалч, домч тэгээд бясалгалын багшийг ингээд дүүргээд өнөөдөр ингээд дүүргэсэндээ одоо маш их одоо баяртай байна. За тэгээд бясалгал хийснээр болоод би одоо нэг өөрийгөө те олж өөрийгөө дүүргэж те одоо нэг төрөнд ингээд хүмүүсийг нэг айгүй их одоо хүмүүст гомдлоод ч юм уу те хүмүүсийг ингээд шүүжээд гэсэн бол энэ бүх одоо процессоо багсгаад тэгээ өөрийгөө ингээд олоод айгүй нүг би бүр айгүй их ингээд ууртай ч юм шиг те тийм айгүй их тийм цохолд байсан. Тэгээд одоогийн байдлаар бол нилээн ингээд тайвшраад өөрийгөө олоод ингээд сэтгэл дүүрээд ингээд явж байгаа. Тэгээ одоо бяцлагын багш бэлтгэл юунд нь одоо сурсанаар сургалтанд нь сурсанаар одоо илүү их одоо нөр сүнслэг төвшнөө хөгжүүлж тий одоо өөрийгөө ингээд олоод ингээд явж байгаа даа туйл их баяртай байна. За тэгээд үргэлж ингээд бидэндээ тий маш их мэдлэг мэрэгэн ухаан нэг өгч ингэж яддаг одоо номин багш дотоод оршин гайхамшиг төвийн одоо номин багштай маш их баярлаж талархаж явдаг шүү. Баярлалаа гэж хэлье.